Сайн байцгаана уу бэлгүүн мэдчилж байна. Энэ удаагийн дугаараар та бүхэндээ би маса яаж зөв авах вэ? Маса авахдаа юундаа хүмүүс алдаад маса авч чадахгүй байгаа вэ гэдэг талаар товч ярилцъя гэж бодлоо. Саяхан бид нарт та бүхэнд ийм нэг пост хийсэн хичнээн их калори идсэн ч гэсэн ерөөсөө мас авч чаддаггүй тиймэрхүү залуучууд байдгаа гэдэг. Энэ нь ерөөсөө хөгжилтэй тийм жоохон funny зургийн пост байсан ч гэсэн ерөнхийдөө тийм залуучууд нэлээд их байгаа нь харагдчих байна. Гэхдээ яг үннийг хэлэх юм бол хичнээн их юм идсэн ч гэсэн калори одоо масс нэмдэггүй хүн гэж бол байдаггүй. Масса яагаад нэмж чаддаггүй гэдэг талаар одоо та бүхэн одоо хүмүүс юун дээр алддаг вэ гэдэг талаар товчхон ярив. Масс авахын тулд хүний өдөртөө шатаасан калорийн хэмжээ нь өдөртөө эзэн калорийн хэмжээс бага байх ёстой. Эсвэргээрээ хүн турахыг хүсэж байгаа бол өдөртөө шатаасан калори нь өдөртөө эзнээс бага байж ич калорийн баланс нийтдээ хасахтай гарна гэсэн үг. Тэгжиж хүн турна. Таргалахын тулд хүн өдөртөө заавал маш их энерги идээд тэгээ шатаал нь бага байж ич илүүдл энерги үлдчихэж тэр нь энергиний нөөц болж хувирч масс болж хувирна гэсэн үг. За тэгээ хүмүүс яагаад энэ калорийн баланс дээр их алддаг юм бэ гэхээр энэ болохоор Монголын нэг талаасаа одоогийн байдалд байгаа хоол хүнсний соёлтой бас ерөнхийдөө шалтгаан гэх үү дээ. Яагаад тэгэхээр ялангуяа залуучууд бол өглөө сургуультай, ажилдаа, хичээлдээ өглөө босоод барыг яарал үлэн дээрээ цай уучаад гараа гүйчдэг. Тэр цай нь бол ямар ч калори агуулдаггүй. Тэгээ гүрийж агаад өдрийн цайнаараа баг зэрэг юм олж идүүлээ. Тэгээд гүрийж агаад орой маш их үлсч ядарч хурж ирээд маш их хэмжээгээр одоо калорийн хэмжээтэй юм шиг хоол иддэг, тийг санагддаг, тэгж харагддаг. Гэхдээ яг эцсийн нь өдөртөө идсэн бүх калорийг нь тооцоод үзэх юм бол өдөртөө шатаасан калорийн хэмжээгээс бага байгаад байдаг, хүмүүсд тэнцвэртэй байгаад байдаг. Тэрнээсээ болоод хүмүүс масс авч чаддаггүй. Нөгөө талаасаа бас нэг ташаа ойлголт Монгол явагдаад байгаа. Тэр нь юу юм бэ гэхээр масс авахын тулд заавал үнэтэй цайтай хүнс хэрэглэх хэрэгтэй, заавал банан идэх хэрэгтэй, заавал самрын тос идэх хэрэгтэй, заавал масны уураг идэх хэрэгтэй, заавал тэг хэрэгтэй. Тиймэрхүү юм бодогдоо тэгээд тэд нар маш үнэтэй болохоор авч чадахгүй, тийм болохоор би масс авч чадахгүй байгаа гэдэг тийм буруу ташаа ойлголтууд бас явагдаад байгаа. Бас нэг өөр нэг шалтгаан гэхээр хоолнд цаанаасаа тийм муу жоохон юм идчихээ цадчихдаг тиймэрхүү хүмүүс байдаг. Тэрнээсээ болоод нийтдээ эдгээр шалтгаануудаас болоод калорийн баланс нь хасахтай гараад өдөртөө хэтэрхий ихийг шатаагаад хэтэрхий багыг нөөц болж энерги болгож идснээсээ болоод хүн масс авч чадахгүй байгаа. Тэгээд өнөөдрийн энэ талаар болохоор ерөөсөө би товчхон зөвлөмж өгөө. Тэгээд сүүлд нь хямд маягаар жирийн хүнсээр яаж масс авч болох вэ гэдэг талаар та бүхэнд нэг хэлэх гэсэн юм. За хоёрдугаарт ерөнхийдөө бас нэг масс авч чаддгүй нэг шалтгаан гэхээр одоо цаанаасаа тийм эктоморф гэж ярьдаг, одоо генетик нь цаанаасаа тийм нэг жоохон нарийнхан талдаа масс авч чаддгүй тиймэрхүү төрөлхийн тийм залуучууд гэж яригдаад байгаа. Би бол ерөнхийдөө бас тэр төрөлдөө ордог байсан. Тиймэрхүү хүмүүс нь болохоор хэтэрхий ихээр бэлтгэлээ хийх юм бол одоо өөрөөр хэлбэл өдөр болгон бэлтгэл рүүгээ амбицтай гүйж ороод 2 цаг бэлтгэлээ хийгээл маш их олон дасгал хийгээл бие ядраагаар гараад ирдэг. Тэгэхээр тэр үедээ маш их калори шатаадаг. Тэгэхээр тэргүй калорийн баланс хасахтай явдаг хүмүүс нь дээр нь дахиад спортоо маш их хэмжээгээр хийхээр өшөөдөр хасахын хэмжээ нь өшөө олон болно гэсэн үг. Тэгэхээр тэр энерги нөхөж авч чадахгүй болох нь улам хэцүүдээд тэрнээсээ болоод ядардаг. Өөрөөр хэлбэл биеинд энерги нөөц дутагдаад ядраад ирэх юм бол хүний биеинд гормоны ялгаралт багасж эхэлдэг. Яагаад гэхээр гормоны ялгаралт одоо тестостерон болон өсөлтийн гормон, андроген гормонууд гэж яригддаг. Тэд нар хизээ ялгарт юм гэхээр тодорхой хэмжээний инсулин биеинд ялгарх үед инсулин биеинд яаж ялгарт юм бэ гэхээр тодорхой хэмжээний энерги биеинд байх үед энерги нь юу юм бэ гэхээр одоо нүүрс ус гэсэн үг. Тийм болохоор эктоморф залуучууд нь бэлтгэлээ хэтрүүлж хийж болохгүй. Тэр нь бас нэг шалтгаан. Дараагийнх нь болохоор ерөнхийдөө хоолоо түрүүн би хэлсэн хоолоо тогтмол идэж чадахгүй байгаа. Тэгэхээр ерөөсө хоолоо тогтмол идэж чадахгүй байнга хасахтай яваа. Дээрээс нь бэлтгэлээ хэтрүүлээд энэ хоёр нь хоорондоо хослоод ирэхээр масс авахд маш их хүндрэл үзүүлдэг гэсэн үг.
Тийм болохоор за нэгдүгээр та бүхэндээ хандаж хэлэхэд 7 хоногт 3-4 удаа фитнестэй яв. Тэгээд нэг явахдаа дунджаар нэг цаг бэлтгэлээ сайн эрчимтэйгээр хүнд сайн хийгээл тэгэл бие амраах хэрэгтэй. Ямар бэлтгэлээ яаж хийх вэ гэхээр бэлтгэл нь бол ерөнхийдөө үндсэн дасгалуудаа хийх хэрэгтэй. Тэртээ тэргүй одоо 50 кг-тэй 60 кг-тэй хүмүүс одоо жижигхэн 2 толгойтой 3 толгойтой болохоор тэр зөвхөн тэрнийгээ тусгаарлаад хийх юм бол биенд булчингийн өсөлтнээ их ялгараад байхгүй. Том булчингуудаа бүгдийг нь эхлээд ажилуулах хэрэгтэй. Тийм болохоор ихэнх үедээ одоо эхний 3-аас 6 сарда ерөөсөө үндсэн дасгалуудыг хийх хэрэгтэй. Тэгэхээр нэг өдрөө түлхдэг өдөр болгоод нэг өдрөө очиод түлхдэг том булчингийн дасгалуудаа хийх хэрэгтэй. Жишээлбэл одоо суултаа хийж болж юм, цээж шахалт хийж болж юм, цээжний налуу шахалт хийж болж юм. Тэгээд тэднийг хийхдээ аль болох хүнд жингээр 3 удаа одоо нэг орохдоо жишээлбэл 10 давталтайгаар ч юм уу эсвэл 8 давталтайгаар тэгээд 3-аас 4 удаа хүн төвтөр ороод тэгэл нэг цаг дасгалаа хийгээд гарах хэрэгтэй. Тэгээд дараагийнх нь өдөр болохоор нэг өдөр төрхтөг хийсэн бол нөгөө өдөр татдаг дасгалуудаа хийх хэрэгтэй. Тэр нь болохоор юу гэдэг нь жишээлбэл үндсэн татлалт байж болно, нурууны татлалтууд байгаа янз бүрийн дасгалууд тэднэрийг хийгээд бас яг адилхан тэгээд хийчээд нэг өдөр амраад эсвэл 2 өдөр бие амраачаад тэгээд дахиад бэлтгэлтэй яг давтаад өмнөх шигээ ороход л хангалттай. Хоолны хувьд ярих юм бол түрүүн би бас хэлсэн хүмүүс заавал маасны уураг ууж иж хүн маас авах юм байна. Эсвэл заавал дахианы мах брокколи идэх хэрэгтэй юм байна. Эсвэл заавал whey уураг хэрэглэх хэрэгтэй юм байна. Заавал креатин хэрэгтэй юм байна. Ийм олон янз бүрийн суплементуудыг хэрэглэж иж хүн заавал маас авдаг гэдэг тийм ойлголт байдаг. Тэр бол бодлоо. Маас хийzээ хүн авах вэ гэхээр калорийн баланс нь нэмэгтэй гарах хэрэгтэй. Тэгэхээр өөрөөр өдөртөө илүү хэмжээний калори идсэн л бол хүн маас авна л гэсэн үг. Тэгэхээр та бүхэндээ хандаад хэлэхэд үн өртөг ихтэй тийм янз бүрийн суплемент авахаас өмнө маасныхаа калорийнхаа хэмжээг ямарчдаас өөрөө олж авчаад жирийн хоолоор тэнийг олж авахыг хичээх хэрэгтэй гэсэн үг. Тэгээд өглөөний цай заавал уух хэрэгтэй. Тэгэхээр та бүхэнд би хандаад хэлэхэд хамгийн одоо би жишээлбэл 50-60 кг-тэй мөнгө маш муутай одоо оюутан бай гэж бодъё л да Монголд. Тэгээ би яаж маас авах байсан бэ гэх юм бол би хамгийн түрүүнд байгаа бүх мөнгөөрөө жишээлбэл одоо юу гэдэг нь кола янз бүрийн юм авахгүйгээр ерөөсөө тэр мөнгөөрөө би будаа авна. Тэгээд элсэн чихэр авна. Будаа нь болохоор 100 г-да 80 г нүүрс устай гэсэн үг. Тэгэхээр маш их нүүрс ус нектар сайтай маш их нүүрс ус өгнө. Тэгээд нүүрс усаа энерги болгож бидээ илүүдл энерги болгож авсан цагт маас үүснэ гэсэн үг. Тийм болохоор би жишээлбэл яах вэ гэх юм бол өдөртөө 1 кг будааг жишээлбэл 100-аас 200 г элсэн чихэртэй хутгаад буцалгаад 4 хуваана. Энэ нийтдээ 1 кг будаа дээр 100-аас 200 г элсэн чихэр нэмэх юм бол энэ нийтдээ бараг 1 кг нүүрс ус, цэвэр нүүрс ус гэсэн үг. 1 кг цэвэр нүүрс ус нь 4000 калори гэсэн үг. Тэгэхээр 4000 калорийг би өдөртөө хуваагаад 4 хуваагаад идэх юм бол одоо жишээлбэл хамгийн их идэх хэрэгтэй цаг нь гэх юм бол өглөө босонгуудаа. Тэгэхээр өглөө босонгуудаа би одоо тэр тэгж буцлагсан кашныхаа одоо 4/1-ийг идээд 8 цаг үед ч юм уу. Тэгээ өдрийн цагийн цайны цагаар дахиад 4/1-ийг идээд тэгээ бэлтгэлд орохоосоо 2 цагийн өмнө 4/1-ийг идээд бэлтгэлээс гарангуудаа 4/1-ийг идээд тэгэх юм бол энэ нь бол ерөөсө жирийн оройн хоол бусад завсраар нь идэх бүх юмнаас тооцохгүйгээр нэмэлтээр гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр ингэж 4 удаа итгэл би 4000 калори авчиж байгаа гэсэн үг. Тэгэхээр 50-60 кг-тэй хүн хичнээн их биеийн ажил хийгээд хичнээн их хөдөлгөөнтэй байсан ч гэсэн хамгийн ихдээ 4-5 мянган калори өдөртөө шатаах чадвартай байх баг. Тэгэхээр бид хэрвээ тэрнийг зөвхөн энэ 1 кг будаагаар хангачих юм бол би масс авах процесстэй орчихно гэсэн үг. Тэгээ мэдээж ийм мэдж байгаа гээд одоо юу гэдэг нь оройн хоол идэхгүй байж болохгүй. Энэ бол нэмэлт хоол гэдгийг та бүхэн зүгээр ойлгоорой гэж бас хэлмээр байна. За тэгээ өшөө цаашд нь яг хөө тэрнээсээ гадна өшөө илүүдэл мөнгө үлдэх юм бол өндөг чанаад бас идэж завсраар нь идэж болж ийн эсвэл жоохон дахианы мах идэж болж ийн. Бүр тэгээд өшөө жоохон мөнгө илүүдэл гарах юм бол бэлтгэлийнхаа дараа идэх тэр 250 г будаа болон 50 г элсэн чихэр дээрээ жоохон whey уурыг холиод бас идэж болно.
Яагаад гэж би та бүхэн тэрний зөвлөд байна вэ гэхээр нүүрс ус бол маш чухлаа мас авахд. Тэгээд одоо будаа болон эсэн чихрийг хооронд нь холих юм бол хурдан биеийн чин гэдэг нүүрс ус одоо эсэн чихэр тэгээд арай удаан шин гэдэг будаа тэр хоёр нь хослоод хүний биеинд байнга цусных нь эсэн чихрийн хэмжээг дээшлүүлнэ гэсэн үг. Цусны биеийн эсэн чихэр дээшлснээр инсулин гэдэг гормон биеинд ялгардаг. Инсулин гэдэг гормон ялгарснараа мас авах процесс явагдаж эхэлнэ. Өөрөөр хэлбэл өсөлтийн гормон болон тестостерон гормонууд ялгарч эхэлнэ гэсэн үг. Ингэж гормоны ялгаруулсан цагт хүн мас аавна. Тийм болохоор та бүхэн дахиад хандаад хэлэхэд мөнгөө яг юунд зарцуулахаа бас бодоорой. Ерөнхийдөө хэрвээ миний яг хэлснээр саяны шиг ингээд өдөрт нэг хэлэх юм бол за яг 2-7 хоногийн дотор 14 хэл будаа ядна гэдэг бол бас л нэлээд тодорхой хэмжээний мөнгө шаардсан зүйл. Одоо нэг хэл будаа хаанаас авч байгаагаас шалтгаалж янз янзын үнэтэй байгаа бах. Гэхдээ хэрвээ та бүхэн 14 хэл будаа аваад 14 өдөр яг хуваагаад идээд 14 хоногийн дараа жингээ үсэх юм бол whey or эсвэл янз янзын үнэтэй суплемент, янз янзын банан, хаяа нэг алдаг оног эзнээс өдөр болгон яг тууштайгаар тэгэл нэг хэл будаа идэх юм бол та бүхэн хамаагүй их мастай, энергитэй байна. Тэгээд энергитэй байсан цагт хүч нэмэгдэн, булчин суун. Тэгээд мэдээж оройн хоолоосоо болон завсраар нь яаж иж байгаад уургаа олж идэх хэрэгтэй. Тэгсэн цаг та бүхэн масаа эрчимтэйгээр авнаа гэсэн үг. Тэгэхээр мас хичнээн хоол идсэн ч гэсэн мас авч чаддгүй хүн гэж байдаггүй гэдгийг та бүхэнд үүгээр баталмаар байна гэж хэлмээр байна. Тэгэхээр та бүхэнд өөрөөлөө дахиад хэлэхэд яг юундаа мөнгөө зарцуулахаа сайн бодоод тунгаагаад тэгээд үнэхээр спортоор хичээлдэг, үнэхээр амбицтай болвол миний саяны хэлснээр энэ програмаар 2-7 хоног явчаад надтай холбоо бариарай, өөрчлөлт орсон уу үгүй гэдгийг харуулаарай. Эсвэл өнөөдөр зураг аваад тэгээд яг 2-7 хоног өдөр болгон энийг идэж явчаад тэгээд зураг аваад жингээ үзээд надтай холбоо бариарай гэж би зөвлөмөр байна. За та бүхэнд амжилт хүсье.